За, хуулийн байгууллагт нэг өдөр би бас дуудсан. За, энэ улс оронд одоо энэ хулгай дээрэм хэрээ сэтэрлээ. Одоо эдгээр чинь төсөл хулгайлдаг байсан. Тендер хулгайлдаг байсан. Одоо бол бүр ард түмнийхээ амжиргаар амин зуулга руу бүр аягатай хоол руу нь ордог болсон. Өнөөдөр дэнжийн мянгаар одоо явлаа. Дэнжийн мянга дээр махны үнэ биш л үхрийн махны үнэ 30 мянгаас даваад 40 мянга болж байна. 21 аймагт болохоор махны үнэ барьж болоод байдаг. Нийслэл дээр болохоор барьж болохгүй болсон. Одоо та нар хар. Би нөөцийн махны борлуулалт дээр нэг хэдэн зүйл хэлье. Өнгөрсөн жил 8000 орчим тонны мах нөөцлөсөн. Энэ жил 5000 орчим тонн л мах нөөцлөсөн баг. 5000. Ингээд 9 бэлтгийн нийлүүлэгч компанитай арилжааны банкудтай эдгээр гэрээ хийсэн. Гэрээ хийхдээ үхрийн махны үнийг 15 мянгад барина. Цаашаа зарна гэдэг гэрээ хийсэн. Хонины махыг 13 мянгаар зарна гэдэг гэрээ хийсэн. Тэгээд 5000 тонн хаана байна вэ гэдэг асуудал үүсэж байна. Өнөөдөр бэлтгийн нийлүүлэгчийн худалдсан махны тоон нийслэлийн засгийн даргын тамын газар өгсөн мэдээлэлээр 2826.7 тонн. Энэ бол татварын ерөнхий газар өчигдөр надад шөнө нэгтгэж өгсөн мэдээлэл. 2500 тонн мах хайчваа. Хайч. 2500 тонн мах. 386 цэгээр борлуулж байгаа. Би энэ цэгүүдээр нь өнөөдөр очиж дэнжийн мянган дараа танилцлаа. Энэ цэгүүдээр нөөцийн мах нэг ч ирээгүй. Тэр нөөцийн мах хайчихсан. 600 цэг дээр одоо очиж шалгах хэрэгтэй. Энэ байхгүй. Нөөцийн мах очоогүй. За, дахиад нэгтлэх хэрэгтэй. Одоо жишээ нь иргэн Б. 15 тонн 211 сая төгрөгөөр нэг иргэн худалдаж авсан. Энэ татварын ерөнхий газрын мэдээлэл шүү. 211 сая. Ингээ энэ 9 компани байна. 9 компани энэ гэрээг хийсэн. Эдгээр үнийг барих ёстой шүү дээ. Нөөцийн махыг яах гэж татаас хүүгийн татаасын 6 тэрбум төгрөг авч хийсэн. Тэгээ одоо байхгүй. Одоо энэ 9 компани хар. Мэдээлэл өгж байгаа мэдээлэлээр болохоор ингээд нөөцлөсөн гэж яриад байгаа. Компаниудын эцсийн биш open data дээр ил асуудал. Өнөөдөр энэ компаниудыг хар. Хэку компани, Махимпекс компани. Энэ 9 компани хоёр компани нэг эзэнтэй. Тэр ардаар алдартай хүн чи. Тэр Алтмаагийн Баттулга гэдэг хүний эзэмшдэг компани, Алтмаагийн Цэнд баярын эзэмшдэг компани. Энэ бол зохиомлоор үнийн хомсдол үүсгэсэн. Зохиомлоор хомсдол үүсгэсэн. Одоо бүр ингээд ард түмнийхээ амьдрал ахуй амин зуулга аягатай хоолоор тоглож байдаг. Нөөцийн махыг хүртэл хулгай хийдэг болсон юм шүү дээ. Тэр Туулын замын асуудал яасан бэ? Туулын зам. Туулын зам шалгаж байгаа. Туулын замаа одоо нэг эцэлтэй. Энэний чинь ард тэр ямар ашиг сонирхол үйлчлээд байгаа. Яагаад тэнд байсан хотын орлогч гэдэг нөхөр өнөөдөр авгай үеэлээрээ дамжуулаад мөнгө төгрөг хусчдیں۔ Энэ чинь ард түмэн бүгд мэддэг шүү дээ. Бид нар л нэг нүдэн балаа чихэн дүлийн юм шиг яваад байгаа юм. Тэгээ энэ засаг даргын нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн дагуу дээд шатны албан хаагчийнхаа даалгаврыг хангалтгүй биелүүлж ард түмний нуруун дээр үнийн өсөлтийг авчирч нийгмийг ингэж цалцал хуваагдалд хүргэсэн. Энэ тодорхой үндслүүд бий болсон. Тийм учраас би өнөөдөр нийслэлийн засгийн дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатарыг ажлаас нь чөлөөлж байна. Дээрээс нь тусгай ажлын хэсэг байгуул. Наад төслүүдийн, тендерийн нийслэл дээр болсон бүх үйл явдлыг нэг бүрчлэн шалга. Энэ бол жишээ. Энэ чинь аягатай хоол руу нь орсон нөхдүүд бүгдийг хусаж байгаа шүү дээ. Одоо ингээд наад асуудлаа очиж шалгаад нэг мөр мухрал. Тэр тусгай ажлын хэсэг байгуул. Тагнуулын байгууллага, авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар нийлээд тусгай ажлын хэсэг байгуулаад нийслэлийн үйл ажиллагааг нэг бүрчлэн шалга. Би улсын ерөнхий прокурорт хүсэлтэй. Одоо сүүлдээ зохиомол үнийн хомсдол үүсгдэг болж байна. Одоо шалга тэгээд тусгай ажлын хэсгээ байгуул. Тэгээд бүгдээрээ нийлээд ажил. Засгийн газар холбогдох мэдээлэлээр хангана, шийдвэрүүдийг гаргана. Ирэх 7 хоногоос би энэ махны үнэн дээр шийдвэрүүдийг гаргаж тодорхой арга хэмжээ авч махны үнийг бууруул. Хулгай хийгээд байна. Одоо хууль ажлаа хий..